Орой амралтаа хаяд тухтан гөрүүлж байгаа үзэгчдээ оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Хүүтний ирж чангарж байгаатай холбоотойгоор гэр хорооллын айл өрхүүдийн галгаа нэмэгдэг. За үүнийг дагаад гэр хорооллын утаа бол агаарын бохирдол нэмэгддэг гэдгийг үзэгчид мэдвэж. За тэгвэл эд хүүтэр чиглэсэн үе буюу 20-ны өдрөөс эхлэн агаар дахь том ширхэглэгт тоосон цэргийн хэмжээ нэмэгдсэн байна. За энэхүү тоосон цэр нь түүхийн нүүрсний хэрэглээ нэмэгдэхийг дагаж нэмэгддэг байна. За Орхон аймгийн түүхийн нүүрсний хэрэглээ жилд 3% нэмэгдэж байгаа учраас агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр хийсэн ажлууд тодорхой үр дүнд хүрэхгүй байгааг холбогдох албаны хүмүүс хэлж байна. Агаарын бохирдлыг бууруулах мастер төлөвлөгөөний тусны дагуу өнгөрсөн хугацаанд Орхон аймгийн хэмжээнд 1508 ширхэг зуухыг гэр хорооллын айл өрхөдөд 70% хөнгөлөлтөөр олгосон. Хоёр тарифтай олгоор 1053 ширхгийг 4 багийн иргэдэд олгож суурилуулалтын ажлыг хийж гүйцэтгэсэн. Мөн хийн зуух буюу газан бэлтгэх 6 багийн айл өрхөдөд 70% хөнгөлөлтөө өнөр олгосон. Харин ноко түвшиг орон нутагт 1000 тонныг нөөцлөн 14 багийн 16 цэгээр хямдралтай өнөр худалдаалан борлуулсан. 2016 онд агаарын бохирдлын эсрэг нийт зарцуулсан өртгөөр тооцвол 1.5 тэрбум төгрөгийг зарцуулсан ч тодорхой үр дүнд хүрээгүй ажээ. Орхон аймгийн агаарын бохирдлыг бууруулах мастер төлөвлөгөөг 2013 онд боловсруулан 2 үе шатаагаар хэрэгжүүлж эхэлсэн. Эхний үе шат нь 2013-аас 2017 оны хооронд хэрэгжээд дууссан бөгөөд 94% биелэлтэй гэж үзсэн байна. Гэтэл бодит байдал дээр агаарын бохирдол буурсан зүйл огт байхгүй байгаа юм. Үүнийг байгаль орчин аялал жуулчлалын газрын мэргэжилтэн ярихдаа галгааг дэмцэн бодлого нь тодорхой үр дүнд хүрэхгүй байгаа нь нотлогдож байна гэж хэлсэн юм. Агаарын чанарт үзүүлж байгаа нөлөөлөл одоо энэ эдгээр ажлуудын маань агаарын чанарт үзүүлж байгаа нөлөөлөл нь төдийлөн үр дүнд хүрсэн үү хүрээгүй юу гэдэг дээр бол маргаантай. Учир нь гэх юм бол өмнө хэлсэнчлэн жил ирэх тусам Эрдэнэ хотын маань хүн ам 2.5% өсөлттэй ихэнх шилжиж ирж байгаа хүмүүс маань гэр хороол суурьж байна. Автомашины тоо жил ирэх тусам өсөж байна, 2% өсөж байна. Авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ маань бас энэ ажлуудтай дүүцэж байгаа учраас агаарын бохирдол бол нэмэгдэхгүй хэвийн хэмжээ өмнөх жилүүдтэйгээ адил хэмжээнд байгаа болов уу гэж бид үзэж байна. Бид бол мэдээж агаарын бохирдлыг бууруулахын төлөө маш дөрвтэй арга хэмжээ авах шаардлагатай байгаа. Өнгөрсөн хугацаанд нэлээдгүй ажлыг хөрөнгө мөнгө заран хийсэн ч тодорхой үр дүнд хүрэхгүй байгааг дараах байдлаар тайлбарлаж байна. Агаарын бохирдлыг үүсгэж хөдөлгөөнд их усүр жилдээ 2%, суурийн их усүрийн тоо жилдээ 2.5% нэмэгдэж байгааж Орхон аймагт өнөөдрийн байдлаар 23656 автомашин картаар бүртгэлтэй байгаагаас 15630 нь хөдөлгөөнд оролцож байна. Эдгээр 1.4% нь шинэ, 5% шинэвтер, 8.6% нь 7-оос 9 жилийн насжилттай, 85% нь 10-аас дээш жилийн насжилттай автомашинууд байгаа юм. Нийт автомашины 3640% нь буюу дөнгөж 15.4% нь байгаль ээлтэй газ шатгуун ашиглаж байна. Энэ нь агаарын бохирдлыг үүсгэж хөдөлгөөнд их усрын тоонд ордог байна. Гэр хорооллын айл өрх хүсн нэмэгдэхийн хэрээр түүхийн нүүрсний хэрэглээ жилдээ 3% нэмэгдэж байна. Энэ нь агаарын бохирдол үүсгдэг суурийн их усрын тоонд ордог байна. Агаарын бохирдлын хэмжээг үндсэн 4 найрлагаар хэмждэг. Үүнд азотын давхар эсэл, бүхэрлэг хий, том ширхэглэгт тоос, нүрс төрөгчийн дутуу эсэл багтдаг. Манай аймгийн тухайд агаар дахь том ширхэглэгт тоосны хэмжээ байх ёстой хэмжээнээс хэтэрсэн үзүүлэлттэй гарч байна. Тэгэхээр яг хүүтэрсэн өдрүүдээс эхэлж Орхон аймгийн агаарын бохирдол ямар төвшөнд байгааг бүгдээрээ үздэцгээе. За энэ дээр заасан одоо улаан зураас бол байх ёстой хэвийн хэмжээг хэлж байгаа. За энэ хэвийн хэмжээнээс дээшээ гарсан тохиолдолд мэдээж агаарын бохирдол өндөр төвшөнд байна гэж үздэг. За манай аймгийн тухайд гэх юм бол нийтдээ 4 үзүүлэлт байгаа. Азотын давхар эсэл, хүүхэрлэг хий, том ширхэглэг тоосонцор, нүрс төрөгчийн дутуу эсэл гэсэн найрлагуудаар агаарын бохирдлыг хэмжиж үздэг. За манай аймгийн тухайд азотын давхар эсэл болон том ширхэглэгт тоосонцорын хэмжээ ерөнхийдөө бол дандаа агаарын бохирдол ихтэй өдрүүдэд байх ёстой хэмжээнээс давсан үзүүлэлт байдаг. За тэгвэл одоо том ширхэглэгт тоосон цэрийн хэмжээ бас ямар байгаа вэ гэдгийг бүгдээрээ харцгаая. За сая хэлсэн улаан бол байх ёстой хэмжээ, улаанаас дээш байгаа тохиолдолд бол давсан үзүүлэлттэй байна гэж үздэг. За 1 сарын 20-ны өдрөөс бол агаарын температур нэлээд хүүтэрч эхэлсэн байгаа. За 20-ны өглөөний 8 цагийн байдлаар үзэх юм бол одоо улаанаасаа бас нэлээд давчихсан. За өстө хүлцэх агуулмж нь 0.1 мг метр куб байдаг бол за 1-р сарын 20-ны өдөр за 0.1178 мг метр куб хэмжээтэй байсан байна. За харин 21-ний
өдөр бас мөн давчихсан. За мөн 22-ны өдөр бол за өнөөдөр бол нэлээд бас давчихсан 0.0231 мг/м³ хэмжээтэй агаар дахь тосон цэрэг хэмжээ бол байх ёстой хэмжээнээсээ давчихсан хэмжээтэй байгаа. Орхон аймгийн гэр хорооллын 4682 зууны 29 га талбай эзлэн 5 хэсэг газарт 17488 айл өрх байдаг байна. Нэг айл жилд дунджаар жилдээ 6 м³ түлээ 1.5 тонн нүүрс төлдөг гэсэн судалгааг 2016 онд гаргасан байдаг. Энэ тооцоогоор Эрдэнэт хотын гэр хорооллын өвлийн түвшинд 105,000 м³ түлээ 26232 тонн нүүрс төлдөг. Нэг айл өдөрт 8.2 кг нүүрс төлдөг бол Эрдэнэт хотын хэмжээнд гэр хорооллын нийт айл өрх 143,401 кг нүүрсийг төлдөг. Түүхийн нүүрс их хэмжээгээр төлөх нь агаарын найрлагдаг том ширхэглэх тоосны хэмжээ нэмэгдэхэд хүргэдэг байна. Ер нь галгаа байгаа нөхцөлд агаарын бохирдол байхгүй болно гэж байхгүй гэдгийг холбогдох албаныхан хэлж байна. Өнгөрсөн хугацаанд нэлээдгүй хөрөнгө зарж агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр хийсэн ажил ямар үр дүнтэй байгааг иргэд ингэж дүгнэж байна. Танд ер нь агаарын бохирдол байгаа нь мэдэгдэж байна уу? Агаарын бохирдол байгаа нь мэдэгдэж байна минийх үү. Би гэр хороол байдаг. Өрөөсөө өглөө орой 2 бол маш их бохирдож байна. Тэг. Би давдаа мэдэхгүй байна. Тэг. Дандаа энэ нүүрс ерөөсөө ихэвчлэн хороол айлууд ерөөс нүүрс төлж байгаа шүү дээ. Тэг. Тэгэхээр чи яаж бохирдоос гарах юм? Тэг. Өнөөдрөөс яг ид хүүтний үе ирж байна л да. Ер нь ингээд хараад хахад агаарын бохирдол ямар үедэд нэмэгдээд ах шиг байна. Одоо ер нь энэ 1 сараас ер нь 3 сарыг дуустал ер нь агаарын бохирдол ер нь хэвээрэл биш шүү дээ. Хүүтэй учраас тэгээд энийг яахгүй тулд одоо манай энэ аймаг засагтаар бол бас арга хэмжээ авах зүйтэй байх гэж бодож шүү дээ. Нэмэгдэж байгааг мэдэгдэж байна. Яаж мэдэгдэж байна? Ер нь хэдэн цагийн үед нэмэгдээд ах шиг байна? Өглөө ороод мэдэгдэж. Хаана байдаг вэ? Ер нь хараад их амир нүүрс өнөртөд. Бид өдөр тутамдаа цаг минут бүртэл хорд байцаар амьсгалж байгаа илээ. Үүнийгээ сүртэй зүйлдэж тооцоо байсан. Гэтэл энэ насар аюултай бөгөөд өдөрт 2 цаг утаагаар амьсгалахад бидний генийг мутгаж өргөөдүүлэгч нөхцөл болдог бөгөөд сүүлийн үед элдв гажигтай хүүхэд төрх нь олширч байгаа нь үүнээс үүдэлтэй ажээ. Улаанбаатар хотын хэмжээнд агаарын бохирдол гамшигын хэмжээнд хүрсэн ч Эрдэнэт хотын хэмжээнд тийм хэмжээнд хүрэхгүй гэсэн баталгаа байхгүй. Тиймээс Орхон аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас галлгааг дэмцэн бодлогоо халж гэр хорооллын айл өрхийг цахилгаанаар халаах нөхцөл боломжийг судлан цахилгаан алгаагуурыг туршиж эхлэв байна. Энэ ажлын үр дүн сайн гарвал цаашид иргэдийн хэрэглээнд нэвтрүүлэх ажээ. 21-р зууны сэтгцийн тэргүүлэх хөгжлийн нэг болох PC тоглоомыг халслан анхны аймаг Орхон аймаг болох талаар судалгаа шинжилгээний ажил хийгдэж байгаа гэдгийг аймгийн засаг даргын шуурхай хуралдааны үеэр хэллээ. Ингэснээр хүүхдүүд хичээл сургуульд шамдах, эцэг их асран хамгаалагчаа хуурам эхлэхгүй байх, тоглоомонд дутхгүй байх олон талын эерэг үзүүлэлтийг авчирна гэж үзэж байна. За одоогийн байдлаар хууль эрх зүйн хүрээнд хэрхэн шийдвэрлэгдэх нь тодорхойгүй байна. Өнөөдөр улсын нийслэл гэлтгүй аймаг сум бүрийн сургуулийн дэргэд PC тоглоомын газар үйл ажиллагаа явуулж байна. Манай аймагт л гэхэд 11 PC тоглоомын газар ажиллаж байгаагаас зарим нь дүрм журмаа зөрчин хүүхдүүдийг хоногийн 5,000 төгрөгөөр хонуудаар тоглуулах эрүүл ахуйн шаардлага стандарт нийцээгүй орчинд үйлчилгээ үзүүлсээр байгаа юм а. За энэ нийгэмд PC тоглоомын донтолд сэтгцэд нөлөөлөх голлох хүчин зүйлс нэг болоод байна. Улмаар хүүхдүүд хичээл сургуульдаа дур сонирхолгүй болж эцэг их гэр бүлийнхэндээ худлаа хэлж бусдад уруу татагдах зэрэг тохиолдлууд нэмэгдэх хандлагатай болж байгаа юм а. Хамгийн гол нь мэдрэлийн ядаргааны улмаас ууртаа цочмог болж төгшөмтгий дотгошоогоо болохын сацуу хий зүйл сонсох харж эхэлдэг байна. За тэгвэл Орхон аймаг анх удаа 100-ны сэтгцийн өвчлөлийн тэргүүлэх шалтгааны нэг болсон PC тоглоомыг халсан аймаг болох талаар ярилцаад эхэлсэн байна. Засаг дарга өнөөдөр үүрэг өгсөн. PC тоглоом ажилуулдаггүй анхны аймаг болъё. Тэр 11 тоглоомын газар бүгдийг хаа. 11 бизнес эрхлэгчдийн эрх ашигтын төндөгжиж болно. Гэтэл Эрдэнэтийн хэдэн мянган хүүхдийн эрх ашиг бас давхар зөрчигдөж, донтолтонд орж дэлгэцийн хамааралтай муу зуршилтай болж галзуу гэвэл рүү очихгүй байх хэрэгтэй шүү дээ. За шууд захирамж гаргаад халжих асуудал биш тул за хууль эрх зүйн хүрээнд хэрхэн шийдвэрлэж аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг хэрхэн алдагдуулахгүй байх зэргийг эхний ээлжинд судалж байна гэдгийг аймгийн хууль эрх зүйн хэлтсийн дарга Ган Зориг мэдээллээ. Хийж байгаа ажлынхаа мэдээллийг маш сайн түгээмээр байна. Яг үүндээ мэдэхгүй байна. Бид зааландаа суучаал та бид хэд өөртөө мэдээд
та бид эдийн одоо удирдлагын дор ажиллаж байгаа бүх төрлийн албаагч бараг мэдэхгүй. Тэгээ тэрэндээ бид нэр одоо болж ийн бүч чинь гэдэг ингээд хараад яваад болохгүй байна л да. За манай улсын хувьд сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвд анх 1996 онд компьютер тоглоомын донтолт оноштойгоор эмчлүүлж эхэлж байсан бол за өдгөө жилдээ 100 холт авсан хүүхэд эмчлүүлдэг гэх тоо баримт бий. За гэхдээ энэ бол нэг ясандаа эцэг их асран халамжлагчийн хяналт сайтай хүүхдүүд гэсэн үг юм а. За хамгийн эмгэнэлтэй нь PC тоглоомд донтохоос гадна сүүлийн үед хараа сонсгол муутай мэдрэлийн хит ядаргааны улмаас нүүр ам татдаг, ухаан алддаг, хий юм хардаг болдог байна. Мэргэжлийн эмчийн хэлснээр насанд хүрсэн хүн өдөрт 40 минутаас илүү хугацаагаар компьютерийн урд суухад л мэдрэлийн эсвүүд зочролд орж судас нарийсдаг байна. За мөн энэ өвчнөр ихэвчлэн бага насны болон өсвөр насныхан өвчлөлт нь тэдэнд PC тоглоомоос өөр чөлөөт цагаа өнгөрөх газар дутмаг байгаатай холбоотой гэдгийг мэргэжилтнүүд хэлж байна. За дэлхийн улс орнуудын хувьд Австри улс, Хятад улсад PC тоглоомыг хатуу хоригддаг бол Монгол улсад анх удаа Орхон аймаг PC тоглоомыг хорьж халсан анхны аймаг болох эсэх нь за хуулийн хүрээнд судалгаа явуулсны үндсэн дээр шийдвэрлэгдэх юм а. Нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээтэй холбоотой өөрчлөлтүүд 2018 оны 1-р сарын 1-ээс мөрдөгдөж эхэлхийг иргэд тэр бүр мэдэхгүй байгаа талаар бид өмнө нь мэдээлж байсан. Тэгвэл өөрчлөлтийг хэрэгжүүлэх журам Орхон аймгийн нийгмийн даатгалын хилтээс ирээд байна. За өнөөдрөөс эхлэн малчид эрэгтэй 55, эмэгтэй 50 настайдаа тэтгэврт гарах материалаа бүрдүүлэн өгөх боломжтой болж байна. Мөн сайн дурын даатгалт хамрагчдын хувь хэмжээ нэмэгдсэн ч эрүүл мэндийн даатгал төлөх шимтгэлийн хэмжээ буурсан гэдгийг холбогдох албаны хүмүүс хэлж байна. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжид гарсан өөрчлөлтийн талаарх мэдээлэл иргэдэд тэр бүр ирээгүй байсан. Нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа хүн бүр 2018 онд ажил олгогч 1 нэгж, шимтгэл төлөгч 1 нэгж, 2019 онд ажил олгогч 0.5 нэгж, шимтгэл төлөгч 0.5 нэгж, 2020 онд ажил олгогч 1 нэгж, шимтгэл төлөгч 1 нэмж төлөхөөр заасан байна. Энэ нь нийт дүнгээрээ 5 нэгжим. Хэрэгжих хугацаа нь 2018 оны 1-р сарын 1-ээс эхэлнэ. Энэ асуудал бүх иргэнд хамааралтай учраас нийгмийн даатгалын шимтгэл хэдэн хувиар гэж байна вэ гэдг нь онцлог сэдэв байсан юм. Иргэд үүнд мэдээл дутмаг байгаагаас гадна эсэргүүцсэн байр суурийг илэрхийлж байсан юм. Иргэд бол одоо ямар бодолтой надтай адилхан бодолтой юм байгаа бол зөвхөн бодолтой байгаа л да энэ хүн болгоно ч тийм. Одоо таамцаас бид ч татвар үдээс аваад бидэнд иргэд мөнгө өгч гинөө. Нийгмийн даатгал өгөхгүй байгаа шүү дээ. Тэгээ нийгмийн даатгалын шимтгэл төлж гин, эрүүл мэндийн төлж гин, тэгсэн мөртлөө эмгэгч нь мөнгө нэхэл шүү дээ бид нар. Зөвхөн нэг зураг авахгүй л ихэж ин өнөө өгдөө очих чинь манайх аппарат муу байгаа. Та тэр хой дээр ямар юм гэнэ тэн дээр авахгүй л гэж байгаа юм чинь. Би мөнгө авахгүй чи 10,000 цаас зүйлээ байгууллагууд ч гэсэн хүндрэлтэй штэ. Иргэдэд ч гэсэн авж байгаа цалингаас нэмээд авчна гэдэг чи одоо хэдэн төгрөгөөр цалинж байгаа. Тэрнээс ахаад 1% нэмээд авна гэдэг чи айл талдаа байгууллагч ч гэсэн ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн айл бас өөрсөнд нь хүндрэл учрна л гэж бодож байна. Бас тэр нийгмийн даатгалын одоо нэг тэтгэврт гарч байгаа хүмүүсийн юу хойшлцсон шүү дээ. Одоо 6 сараар гэхэд би ч гэсэн одоо 1 сарын 1-ээс эхлээд тэтгэврт гарах ёстой. Тэгээд 6 сараар хойшлцсан. Тэр мөр бас надад бас хэцүү л байна бид нарт бол тий. Энэ дээр бол одоо тэгээ сайн нэг 28,800 гэдэг нь одоо 31,000 болсон байна. Тэгэхээр бид нар бас хэцүү л байна ажил бидэнд л. Тийм үстэй тий. Ирээ бодож үзсэн ч гэсэн. Тэгэхгүй үгийн сайн мэдэхгүй. Тийм заавал иргэдээс гээд ахгүй чи дээрээ хасах танах зардлууд зөндөө байхт тэрнээс тань чадахгүй жиж иргэдээс авна гэдэг ч бол би буруу л гэж бодож байгаа. Өвдгөө шүү дээ. Тийм энэ авчиж өдөр одоо би ч одоо тэтгэвртээ гарахтаа 38 жил гэж орж хаад тэрнээс хасцаар байгаа л 20 жил боллоо. Тэгээд би нийгэм даатгал төлж исэн тэгсэн мөртлөө тэгээд гөрөвтэй байсан. Бид ингээд бас одоо энэ татвар нэмэгдэх хэд бол үнэхээр бас миний хувьд бол тийм хэцүү байна. Мөн 2018 оны 1 сарын 1-ээс сайн дурын даатгалд даатгуулагчийн хувь хэмжээ өссөн ч төлөх эрүүл мэндийн даатгалын хувь хэмжээ багасч байна. Тодорхойлбол сайн дурын даатгал төлөгчид сардаа хөдөлмөрийн үйлсний доод хэмжээний 2%-аар эрүүл мэндийн даатгалаа төлдөг байсан бол 1% болж буурч байна. Өөрөөр хэлбэл 4,800 төгрөг төлдөг байсан бол 2,400 төгрөгөөр төлөх болж байна. Үүнтэй холбоотойгоор эрүүл мэндийн даатгалын сангаас үзүүлэх тусламж үйлчилгээнд ямар нэгэн өөрчлөлт орохгүй аж. Юу хуваараа 1% бууруулж байгаа хүмүүсийн болохоор өөрөөсөө ажил хөдөлмөр эрхэлдэггүй. Мал малалдаг, хуваараа хөдөлмөр эрхэлдэг тийм хүмүүсийн тухайд сайн дурын даатгалаа төлдөг хүмүүс бас орно шүү дээ. Яг тусламж үйлчилгээний зардалд бол ямар ч өөрчлөлт гарахгүй хуучин хэвээрээ л авдаг эрхүүд нь хэвээрээ хадгалагдаж байгаа.
Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт орж малчнаар ажиллаж тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн даатгуулагчийн өндөр насны тэтгэврийн насныг 5 жилээр нашлуулсан бөгөөд за 2018 оны 1-р сарын 1-ээс эхлэн хэрэгжснээр энэ онд 13.5 мянган малчин өндөр насны тэтгэвэр тогтоолгож тэдний тэтгэврт 44.6 тэрбум төгрөг зарцуулахар болсон. Харин орон нутаг төвд шийдвэрийг дагаж мөрдөгтэй холбоотой зохицуулах журам өнөөдөр ирж байна. 55 нас хүрсэн нийт 20-с доошгүй жил, үүнээс 15-аас доошгүй жил малчнаар ажиллаж тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн эрэгтэй, 50 нас хүрсэн нийт 20-с доошгүй жил, үүнээс 12 жил 6 сараас доошгүй жил малчнаар ажиллаж тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн эмэгтэй, өндөр насны тэтгэврээ тогтоолгох хэрэгтэй болж байна. За яг ямар хүнийг малчин гэж үзэх вэ гэдэг дээр журам дээр тусгай зааж ирсэн. Статистикийн үндэсний хорооноос батлагдсан маягт бидний нэг мал тооллогын маягт гэдэг маягтыг яг тэр 15 жилд бүгэлж явсан малчин даатгуулагч эмэгтэй даатгуулагчийн тухай тэгвэл 12 жил 6 сард малаа маллаад гэр бүлийн гишүүн нь тэр өрхийн тэргүүн нь малаа тоолуулж явсан байх юм бол малчин гэж үзээд байгаа. Малчин болон мал бүхий иргэдийн хувьд дараах материалыг бүрдүүлэн тэтгэврээ тогтоолгох боломжтой. Үүнд тэтгэврийг тогтоолгох өргөдөл нийгмийн даатгалын дэвтэр, иргэний үнэмлэхтийн хуулбар, даатгуулагч 1995 оноос өмнө ажиллаж байсан хөдөлмөрийн дэвтэр болон хөдөө аж ахуйн нийглийн гишүүний хөдөлмөрийн дэвтэр, тэтгэвэр тогтоолгох 5 жилийн хөдөлмөрийн хөлс, түүнтэй адилдах орлого цалин хөлсний тодорхойлт, үндэсний статистикийн хорооны мал тэжээ баримтад малын хашаа худгийн тоолгонд жил бүр хамрагдсан малчин өрхийн бүртгэлийн хуулбар, малчин өрхийн гишүүний бүртгэл, баг хорооны засаг даргын тодорхойлт, эмэгтэй малчин даатгуулагч өндөр насны тэтгэвэр тогтоолгох хүсэлт гаргасан тохиолдолд гэр бүлийн баталгаа, эсвэл архивын лавлгаа, шүүхийн шийдвэр 1995 оноос хойш нийгмийн даатгалын тухай хуулийн дагуу албан журмын даатгал даатгуулсан малчин даатгуулагчийн нийгмийн даатгалын дэвтрийн бичлэлт, баталгаажилтан зохих журам заасан шаардлагыг хангаагүй тохиолдолд түүний малчнаар ажилд авсан чөлөөсөн тухай тушаал, аймаг дүүргийн нийгмийн даатгалын хилцэн, архивын лавлгаа зэргийг авчирч тэтгэврээ тогтоолгох боломжтой. Сурагчдын амралт дуусч өнөөдрөөс эхлэн хичээл орж эхэлсэн бөгөөд ойрын өдрүүдэд цаг агарын хүүтний ирж ирс чангарсан. Үүнтэй холбоотойгоор эцэгчүүд хичээлийн амралтыг сунгаж хүүтний ирж сулрахад оруулж өгөх хүсэлтийг холбогдох байгууллагад тавиад байсан юм. Тэгвэл өнөөдөр ус загварчны шинжилгээний газар болон боловсролын газраас мэдээлэл хэллээ. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авна уу? Сурагчид 1-р сарын 2-ноос өчигдрийг хүртэлх хугацаанд амарсан. За өнөөдрөөс эхлэн сурагчдын хичээл орж эхэлж байгаа юм. За тэгвэл эцэгчүүдээс сурагчдын амралт дуусж байгаа энэ цаг үед цаг агаар огцом хөөтөрсөн тул цаашид энэ байдал үргэлжлэх төлөвтэй тохиолдолд сурагчдын амралтыг сунгах тухай аймгийн засаг дарга болоод боловсрол соёл урлагийн газарт санал гаргаад ирсэн юм а. За агаарын температурын хувьд ч Баян-Өндөр сумын нутаг дэвсгэрт агаарт хасах 34.8 градус, хөрсөнд хасах 41.8 градус хүртлээр хөөтөрсөн юм а. Харин Жаргалан суманд агаарт хасах 38.8 градус хүйтэн байсан бол хөрсөнд хасах 42.2 градус хүрэн хөөтөрчээ. За тэгвэл өнөөдрөөс эхлэн өдөр ирэх бүр хүйтний ирж сууларч хасах 1-ээс 2 градусаар буурах төлөвтэй байна гэлээ. За тиймээс боловсрол соёл урлагийн газраас хүүхдүүдийг заавал эцэг эх асран халамжлагчид өгч авч байх. За мөн сургуулийн орчинд сурагчид гадуур хувцасгүй, гарч оруулахгүй байх зэрэг үүрэг даалгавруудыг өгөөд байна. Хөндлөнгийн янз бүрийн сургууль хаах хэмжээний гамшиг нөхцөл үүсэхгүй учраас хэвийн үйл ажиллагаа хангая. Өнөөдрийн байдлаар цэцэрлэгийн эрдэс бол сургуулийн хүүхэд амардагтай холбоотой ер нь бол 3-7 хоног бууж байсан. Өнөөдөр сургууль орсонтой холбоотой өмнөх 7 хоногийн эрдэсээс цэцэрлэгийн эрдэс 965 хүүхдээр өсөж өнөөдрийн байдлаар 5242 хүүхэд цэцэрлэгт хамрагдаж байна. Сургуулийн хүрээнд багангийн хүүхдүүдийн 2 ээлж буюу өдөөс өмнөх эрдэсээр 4843 хүүхэд ирэх ёстойгоос 4513 хүүхэд ирсэн гэдэг нь бол ер нь хэвийн үйл ажиллагаа хангаад явах боломжтой. Цаг агаарын хувьд ч гэсэн бас сургууль хаах хэмжээний эрс дэсэм хүнд нөхцөл үүсээг өгöd мэрэгжлийн байгууллагатайгаа ярьж үүрэг чиглэл өгöd ингээ хэвийн үйл ажиллагааг хангаж ажиллаж байгаа. 23-наас 29-нд дуустал 7 хоногийн хугацааны мэдээг тэн дээр одоо харуулсан байна.
За өмнөх 7 хоногудад сурагчдын амралт ихсэнтэй холбоотойгоор цэцэрлэгийн хүүхдүүдийн хичээлд хамрагдалт 7 хоног бүр буурч байсан юм а. За тэгвэл цэцэрлэгийн эрс өнөөдөр 965 хүүхдээр өсөж, за өнөөдрийн байдлаар 5242 хүүхэд цэцэрлэгт хамрагдаж, сургуулийн хүрээнд өдөөс өмнөх эрсээр 4843 хүүхэд ирэх ёстойгоос 4513 хүүхэд ирж, хичээл сургуулийн хэвийн үйл ажиллагааг хангах боломжтой гэж үзэхээр болоод байгаа юм а. За мөн цаг агаарын хувьд ч энэ 7 хоногийн сүүлээр хүүтний эрч сууларч өдөртөө хасах 15, шөнөдөө хасах 22 хэмээн хүүтэн байх төлөвтэй байгаа тул хичээл тасалдах хэмжээний хүүтрэхгүй гэж мэргэжлийн байгууллагууд дүгнжээ. За тийм ч учраас боловсрол соёл урлагийн газраас хичээл тасалдахгүй гэсэн мэдээлэл хийлээ. 2018 онд орон нутгийн төсвийн хөрөнгөөр хийгдэх бараа ажил үйлчилгээ худалдаа авах тендерийн төлөвлөгөө батлагдсан байна. За энэ жил 108 ажлыг 10.8 тэрбум төгрөгөөр худалдаа авах оруулжээ. Үүнд Баянгийн улдураас Сүмийн уулзвар хүртэлх төв замын засварын ажил болон Баян булаг баг болон 5 дугаар хуруулын хажуудлын 4 замын уулзварт гэрлэн дохой байгуулах ажил багтсан байна. Орон нутгийн төсвөр хийгдэх ажил бараа бүтээгдэхүүн худалдаа авах 2018 оны төлөвлөгөө гарсан байна. Үүнд нийтдээ 10.8 тэрбум төгрөгийн 108 ажил төлөвлөгдөжээ. Үүнд шинээр эхлэх барилга байгууламж угсралтын ажилд 733.5 сая төгрөг, инженерийн шугам сүлжээ үеийн 70 суваг шууданы ажилд 2.3 тэрбум, барилга засвар тогтчлолтод 2.6 тэрбум, гэрэлтүүлэгт 405.6 сая, авто зам засварт 615 сая, параметрал худалдаа авахд 2.4 тэрбум төгрөг, зөвлөх үйлчилгээнд 700 мянган төгрөгийг тус зарцуулахар болжээ. Үүнээс авто замын зогсоол өргөтгөл шинжиллийн ажилд эрүүл мэндийн замыг үргэлжлүүлэн барих, урт хажуу соёлын ордны зүүн талын зогсоолыг шинжилэн засах, Баян худалдааны төвийн уулзраас Сүмийн уулзар хүртэлх авто замын засвар шинжиллийн ажил багтаж байна. Мөн өндөр толгойн баруун хэсэгт цахилгаан дамжуулах агаарын сүлжээ, дэд дистанц барих, Яргууд багт АТБ 15 дэд дистанцын хойд хэсэгт цахилгаан дамжуулах агаарын шүлзээ дэд дистанц барих, уур хачин гудамжнаас баруун урт хэсэгт цахилгааны дэд өртөө барих, орон сууцны 5 дугаар хуруулын баруун тал 5 дугаар хуруулал Баян булаг багийн 4 замын уулзварт гэрлэн дохой тавих ажлууд багтаж байна. За ер нь бол улсын хэмжээнд одоо засгийн газраас бол 4 сарын 1 гэхэд худалдаа авах ажиллагааг бол тендер зарлаад гүйцэтгэгчийн сонгон шалгуулсан байх ёстой гэсэн чиглэлийг өгч байгаа. За манайх төр төлөвлөлт бол бас энэтэйгээ уялдуулаад төлөвлөлтүүд бол хийгдсэн байж байгаа. За ер нь бол 2 сарын ихэхэд зарлж эхлэхээр төлөвлөлтүүд хийгдсэн байгаа. Зүгээр яг сонирхсан хүмүүс бол төлөвлөгөөн дээрээс ороод харахад таймда хийгдсэн байж байгаа. Тийм заагдсан төлөвлөгөөнөөс бол хойшоо бол тавигдахгүй байх. За наан нь бол тавигдах боломжтой байх. Өмнө нь тендер сонгон шалгаруулалт удаашрсантай холбоотойгоор бүтээн байгуулалтын ажил хоцорч байсан хэд хэдэн тохиолдол гарч байсан. Тиймээс улсын хэмжээнд тендер сонгон шалгаруулалтыг 4-р сарын 1-ээс өмнө явуулах шийдвэрийг гаргасан байна. Үүний дагуу 2018 оны тендер сонгон шалгаруулалтын төлөвлөгөө гарсан. 2-р сарын 1-ний өдрөөс эхлэн тендерүүдэд зарлагдаад явах ажээ. Бүх тендер сонгон шалгаруулалтууд захимаар явагдана. Тендерийн материалыг Орхон аймгийн хотын шуудан сонин Эрдэнэт Ньюс цэгийн Эрдэнэт цэгийн сайтуудад тухай бүрт байрлуулах тул сонирхсон болон оролцох аж ахуй нэгж байгууллагууд дээрх сайтуудаас мэдээлэл авах боломжтой юм. Оргил мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд тодруулах ярилцлагаар хүргэлжилж байна. За энэ удаагийн тодруулгын зочноор аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын дарга Батүлзий оролцож байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр Орхон аймаг орон нутгийн удирдлага болоод эрүүл мэндийн газар, хүнс хөдөө аж ахуйн газар, онцгой байдлын газар гэдээ хамтарсан бас малчтай эргэх юм бол одоо ажлыг зохион байгуулах гэж байна. Өнөөдөр яг одоо бас ажлын хэсэг хуралдах гэж байна. Тэгэхээр яг хэдэн чиглэлд одоо хичнээн малчтайг эргэхээр төлөвлөгөө гаргаад байгаа. За Орхон аймгийн 2017 оны жилийн эцсийн мал тооллогын дүн гарсан байна. Орхон аймагт 122 мянган толгой мал тоологдсон байна. За яг малчин өрх одоо маллаад жилийн дөрөвлөлт амьдарч байгаа өрх маань 850 өрх байна. За энэ маань болохоор зөв 2 сум маань 23 баг 24 баг дээр маань гэсэн үг тийм. За бид хөдөөний 9 чиглэлд за төвийн одоо 2 чиглэлд ингээ нийт 11 чиглэлд ажлын хэсгийг гаргах гэж байна. За ажлын хэсэг маань гол зорилго нь бол нэгдүгээрт одоо энэ жил өвлжилт нэлээд хүндрэлээ. Үүнтэй холбоотойгоор одоо үүсгэж жилийн нөөц бол малчтай дуусч байна. Энийг яг газар дээр нь тооцож ирэх. За хоёрдугаарт нь хүнс хөдөө аж ахуйн яамнаас өнгө үйлдвэрийн яамнаас өвлийг одоо өндөд авахтай холбоотойгоор бас тодорхой хэмжээний
хөнгөлөлттэй нөхцлөөр тэжээл олгож байгаа. За энэ тэжээлийг яаж олгох вэ гэдэг талаар малчтад мэдээлэл өгөх. За 3 дугаарт нь энэ тэжээл одоо хүнсүдэн аж ахуйн яамнаас олгогдож байгаа тэжээлийг болохоор зэрэг засгийн газрын тогтоолын дагуу малчтад үндэсний үйлдвэр тушаасан ноосных нь урамшууллын оронд бас өгөхөөр төлөвлөж байгаа. Тэгэхээр зэрэг энэ судалгаануудыг авах. За мөн нийгмийн даатгалын болон эрүүл мэндийн мал эмнэлгийн үйлчлэгийг одоо малчтын хотод үзүүлэх зорилгоор ингээд ажлын хэсэг гарч байна. За өнөөдөр одоо 16 цагаас ажлын хэсэг хуралдана. За ажлын хэсгийн 9 ажлын хэсгийг бол сумдын засаг дарга, сумдын засаг дарганы орлогч нар, онцгой байдлын газрын дарга, за хөдөө аж ахуйн газрын дарга, за хөдөө аж ахуйн газрын мал аж ахуйн албаны мэргэжилтэнгүүд, за дээрээс нь сумдын засаг дарганы хамгаалалт газрын мал үржлийн тасгийн дарга нар халаад гарч байна. Тэгэхээр та бас өмнө онцгой комиссийн хуралдаанаас хэлжсэн малчтад одоо энэ хүү хөдөө аж ахуйн яамнаас хэрэгжилж байгаа энэ хүү өвлийн өндөд авах аяны хүрээнд бас одоо импортоор орж ирж байгаа хичээлийг нийлүүлнэ. За ингэхдээ бас ноос ноолорын урамшуулал махаар олгоно гэд. За энэ тал дээр бас нэг зарим зүйлийг бас зарим мэргэжлийн хүмүүс хэлжсэн л да. Энэ юу вэ гэхээр малчд маань бас махыг бас хараахан сайн хангалттай хэмжээнд нөөцлөөгүй. Эргээд хэрвээ нөөцсөн байлаа гэхэд хичээлээ солиход нөгөө махан бүтээгдэхүүн үйлдвэрлэх компаниудын хувьд бас стандартад нийцэхгүй тал дээр бас яригдж байгаа. За хүнсүдэн аж ахуйн яамнаас одоо өвлийг өнтөд авахтай холбоотой энэ тендерийг зарласан байгаа. Тэжээл нийлүүлэх одоо компаниудыг бол сонгон шалгаруулсан байна. За энэ дээр Орхон аймагт бол Чансай хаан өхий хойлдон, Эрхэлж, за Эрдэнэт Пүүц гэсэн 3 компани шалгарсан байна. За энэ 3 компани болохоор зөв нэгдүгээрт нь тэжээлийг бол арай зах зээлийн үнээс арай хөнгөлөлтөй нөхцлөөр олгож байгаа. Өөрөөр хэлэх юм бол гадуур одоо зах зээл дээр нэг уут хэвэг 13 орчим мянган төгрөгийн үнэтэй байна тийм. Тэгэхээр эдгээр 11,500 нийлүүлэхээр ирж байгаа. За хоёрдугаарт нь импортын тэжээл, Орсын улбаноос орж ирсэн тэжээл гэсэн үг тийм. За гуравдугаарт нь болохоор зөв Орхон аймагт энэ жил нэг 16 сая орчим төгрөгийн ноосны урамшуул одоо үндэсний үйлдвэрүүд тушаацсан. Тэгээ килограмм тутамдаа 2,000-аар тооцоод 16 орчим сая төгрөгийн ноосны урамшуул авахар өргөхөд байгаа. За тэгэхээр зөв энэ орж ирсэн байгаа тэжээлийг бол эхний ээлжинд бол ноосны урамшуулалт олгоно. Малчтад үнэхээр зөвшөөрөөд за ноосныхаа урамшууллын оронд тэжээл авъя гэх юм бол авч болно. За хоёрдугаарт нь зах зээлийн үнээс тодорхой хэмжээгээр хямд байгаа учраас бэлэн мөнгөөр олгоно. За гуравдугаарт нь жаргалантын чиглэлд айлан уршаа орхны чиглэл энэ чиглэлүүд рүү бол бид нар 11 сард бас малчтаа эргэж явсан байгаа. Ингээд бол нэлээдгүй хэмжээгээр мах нөөцлөсөн. За маха одоо бид нар тэжээлээр солих гэсэн юм а гэсэн ийм иргэдийн хүсэлт их байгаа. За нөгөөх тэжээл нийлүүлж байгаа компани маань болохоор зэрэг очиж махны нийлүүлдэг компанитай махны үйлдвэрүүдтэй бол бас гэрээ байгуулсан байна. Өөрөөр хэлэх юм бол хүнсүдэн аж ахуйн газар, за тэжээл нийлүүлэх компани, за махны үйлдвэр бол уруулсан гэрээ байгуулсан гэсэн үг. Ингээд малчтайгаа өнөө тохироод за махны үйлдвэртэйгээ бас тохирно гэсэн үг тийм. Ингэсэн тохиолдолд бол тэжээлийг махаар сольж болно. За ингээгүй тохиолдолд бол хямдралтай үнээр тэжээлээ аваад эсвэл ноос ноолоор нөгөө дарь ширнийхээ урамшууллын оронд бол тэжээл аваад явах боломж өгдөг. За тэгэхээр өнөөдөр бас ажлын хэсэг одоо хуралдаад шийдвэр гарлаа гэхэд маргаашнаас эхлээд мэдээж малчтайгаа эргэх ажлыг эхлүүлнэ. Тэгэхээр малчтад бас өөрсдийнх нь эрүүл мэндийн асуудал, толгомцоо асуудалд хэрхэн анхаарч байна? Мөн одоо хүнс тэжээл, мөн одоо та ажлын хэсэг одоо малчтад хүрэх зам хэр байгаа? Энийг бас хэрхэн анхаарч шийдвэрлсэн байна? За ерөнхийдөө бид нар бол энэ цас 11 сараас хойш цас орсноос хойш бол нэлээдгүй олон удаа зам гаргасан. Тэгээд ер нь бол шуураад битүүрээд байна тийм. Тэгэхээр зөв сая бас тэжээл авах гэж одоо нөөцийн өвсийг олгосон шүү дээ бид нар онцгой комиссын шийдвэрээр. Урд нь бол ер нь бол олгохдоо төрүүлж ирсэн үгэн л аваа явчихдаг гэсэн тийм. Энэ жил бол бүх малчттай хүргье гэсэн байдлаар бол малынхын тоонд харьцуулаад ингээд тэжээл олгосон байна. За малчтын хот руу бол бүгднэлүүн зам гарсан байна. Бүгд тэжээл авч очсон байна. Гэхдээ өнөөдөр бол бас шуураад цас ороод хүүтрээд бас өнөөдрийн бас цаг уурын газрын дарга мэдээлэл хийжсэн. Тэрэн дээр ингээд хөрийн зузаа нэлээ ихссэн байна. Машин явах төвхтэй байна гэдэг. Ийм учраас аль болохоор туулах чадвар сайтай машинуудыг олгож байна. Шатгууны хэмжээг бол бас харьцангуй боломжийн хэмжээгээр тооцож өгж байна. За яг хуу бид нэг ингээд олоолаа явдаг учраас нь юу гэхээр нэгдүгээр онцгой комиссын шийдвэрээр бол малчтад бол 2 сая төгрөгийн ойр зургийн одоо хамгийн нэг шаардлагатай байдаг тийм эм тариаг бол эрүүл мэндийн газраас шийдсэн байна. За тэгэхээр зөв энэ эмчилгээ тариаг бол бас малчтад хүргэх. За хоёрдугаарт нь малчтын одоо тэтгэврт
гарахнаас нь ажилласан байгаа шүү дээ. Энийг яг одоо бас малчд өөрсдөө бүрэн сайн зөв мэдээлэл аваагүй гэдэг. Тэгэхээр зөв нийгмийн даатгалынхныг авчиад бас бүрэн мэдээлэл өгчөө. За 3 дугаарт нь бидний одоо мал явж байгаа зорилго нь болохоор зэрэгэлдээ аймагуудад одоо малын шүлхий хүчин гарцсан байна тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол Булган аймгийн Аршаан сум дээр за Сэлэнг аймгийн Мандал сум бол манайхтай шүлхий хүчин гарсан одоо сумд бол ойрхон байгаад идэх тийм. Энэ л бол байнга манай иргэж орчдөг. Тэгэхээр бид нар энэ удаагийн явуултаар бас малын эмчнэр маань одоо малыг тандаж одоо юу яа Өтөө өвчин юу вэ? Танд судалгаа хий. Хоёрдугаарт нь болон шүлхий өвчнөд тэмцэх шүлхий өвчин гарсан тохиолдолд авах арга хэмжээний талаар гарын авлага мэдээллүүдийг хотод нь очиж хүргье л гэсэн зорилготой явж байна. Энэ тал дээр бас аймгийн гэж улсын онцгой комиссаас бас Булган аймагт хуралдсны үр дүнд бас аймагуудад чиглэл өгсөн байгаа шүү дээ. Манай аймагт яг ямар чиглэлийг өгөө? Орхон аймгийн засаг даргад танилцуулснараас ямар шийдвэр гаргав? За ер нь гамшигын тухай хууль одоо мөрдөж байгаа малын эрүүл мэндийн тухай хуулиар бол бас ийм малын өвчин гарсан тохиолдолд бол тодорхой арга хэмжээтэй бол аймаг орон нутагт авч ажиллах ёстой үүрэгтэй. За үүний хүрээнд бас энэ Аршаан сум дээр шүлхий өвчин гарсантай холбоотойгоор Булган аймагт бол онцгой комиссын өргөдсөн хуралдааныг хийсэн байна. Манай аймгийн онцгой комиссийн дарга онцгой байдлын газрын дарга очиж хуралд оролцсон байна. Үүнтэй холбоотой бол манай дээр 2 мэдээлэл ирсэн. Мэргэжлийн хяналтын газрын мал эмнэлгийн байцаагчийн дүгнэлт гарсан байна. Тэгэхээр бид нар бол нэгдүгээрт бол сэргийлүүлэх арга хэмжээг бол авах ёстой. Энэ өвчин маань ямар хор хөнөөлтэй юм бэ те. За энэ өвчний шинж тэмдэг яаж илэрдэг юм бэ гэдээ малчтаа энэ чиглэлийн мэдээллүүдийг бол гарын авлага за мөн мэргэжлийн хэмжээ очил хүргэнэ энэ удаа. За хоёрдугаарт нь бас тодорхой хэмжээнд бол одоо энэ малын шилжилт хөдөлгөөн за тэгээд энэ өвчтөе үсээс орж ирж байгаа өвс хичээлд бол хяналт тавих хэрэгтэй, техник хэрэгсэл хяналт тавих хэрэгтэй. Энэ ажлын хүрээнд бол бид нар энэ 7 хоногийн сүүлдээс эхлээд жаргалан сумын саадлын одоо өшөөтийн даван дээр нэг пост ажиллуулна. За евро Булган аймагтайгаа хамтраад бас энэ талтай хөдөлгөөн тэргүүл байхаар одоо ийм ажлыг урьдчилсан байдлаар төлөвлөд явж байна. Тэгэхээр жаргалан сумын тухайд аюулгүй нөөцтэй бас доронтоос бас өвс бэлтгэсэн гэж байна. Та өнөөдөр бас аймгийн засаг даргын шуурхай орлон дээр доронтоос одоо нийлүүлсэн өвснөөс болоод ерөн шүлхий өвчин гарсан ийм магадлал өндөр байна гэсэн юм ярьж байна. За яг орхон юу жаргалан сум баян өндөр сумын дээр 150 тонн өвс инжил бэлдсэн. Гэхдээ юу жаргалан сум маань бол Дорнод аймгаас авсан. За гэхдээ Дорнод аймгаас авсан өвсийг бид нар анх орж ирэхэд нь бол мэргэжлийн хяналтын байцаагч нарыг байж байгаад дээж авахул шинжилгээ өгсөн байна. За шинжилгээгээр бол шүлхийний ямар нэгэн вирус байхгүй байна гэсэн юм хариу гарсан. За мөн шүлхийний вирусыг одоо өвсөнд байх хугацаа нь бол 90 хоног гэж үздэг юм байна. Мэргэжлийн байгууллага. Тэгэхээр бид нар энэ 90 хоногийг бол дуустал өөрөлдөх юм бол 10 сар дээрээ 11 сар тараасан дээ. Тэгэхээр энэ одоо бас юутай авах эрсдэлтэй авах хугацааг нь бол дуусгасан. За эндээс авсан шинжилгээг улсын мал эмнэлэг ариун цэргийн төв лабораторийн шинжилгээгээр бас баталгаажуулсан. За дээрээс нь мэргэжлийн хяналтын байцаагчийн дүгнэлт гарсан байна. Тэгэхээр бол жаргалан сумын одоо саяны аюулгүй нөөцийн өвстэй холбоотой ямар нэгэн хүчний асуудал ярихдаггүй гэж ойлгож байна. За баярлалаа. Оргил зам мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд тодруулах ярилцлагыг хүргэлээ. За энэ удаагийн зочноор аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын дарга Батүлзийн оролцлоо. За малчтын одоо үйлчлэлтийн байдалтай танилцах, малчтыг эргэх ажлыг зохион байгуулахтай холбоотойгоор мэдээлэл өглөө. Хөгжлийн их болгоно боловсрол юм. Монгол хүний өрсөлдөх чадварыг дэлхийн хэмжээнд хүрэхэд бид туслан урайтай, нарийн гарц олон хэл шинжиллийн хүрээлэн Эрдэд хотод салбар төвийн нээлттэй. Нарийн гарц олон хэл шинжиллийн хүрээлэн нь бүгд найрамдах Солонгос улсад ихтэйд сургуульд 30-аас 100% тэтгэлэгтэй сурах боломжийг олгоо зогсохгүй. Солонгост богино хугацаанд мэргэшүүлэн сургах, тус улсад ажлын байранд зуучлах, виз мэдүүлэх, өөрсдийн боловсруулсан сурах бичгүүдээр дамжуулан Солонгос хэлний төвшин тогтоох шалгалтанд найдвартай тэнцвүүлэх, сурах бичгүүдийг худалдаалах зэрэг үйлчилгээг чанарын өндөр түвшинд үзүүлж байгааг та бүхэнд дуулгаж байна. Тэгээ бид нар Эрдэнэт хотод салбараа нээж байгаа гол шалтгаан юу гэхээр өдийн хүртэл маш их хандлтууд ирсэн л дээ. Эрдэнэтээс ингээд танах манай дээр салбараа нээж болохгүй юу, боломж байна уу гэд. Тэгээ бид нар нэлээд судалгаа хийсний эцэстээр өнөөдөр ингээд маргад дээд сургуулийн өртөглийн 2 давхарт ерөнхийдөө үйл ажиллагаа явуулж эхэлсэн байна. Тэгээд та бүхэнд хандаж хэлэхэд манайх ер нь бол Солонгос руу очиж сурах гэж байгаа, эсвэл Солонгос руу аяллаар явах гэж байгаа тийм ээ. Очоод ямар нэгэн байдлаар
би тэтгэлэг яаж авах вэ? Одоо нэг зүйл үеийн айгүй чухал болж шүү дээ. Мэргэжлийн онцлог, мэргэжлээс амарсан тэтгэлэг хэрэг авах вэ гэдэг асуудлыг ерөнхийдөө цогцоор нь шийдэж байгаа юм л да. Манайх төв байгууллага маань одоо нийтдээ нийлээд бид 35 гаруй 40 гаруй ажилтнтай л да. Тэгээ тэрэн дотроос гадаад харилцаа нь бол одоо 4-өөс 5 солонгос байж байгаа. Тэгээ солонгосчууд маань байнгын гадаад харилцаа хөгжүүлж байгаа. Тэгээ солонгос Монголын харилцаан дээр бидэрт ямар онцлог байна вэ? Монгол хүний онцлогт юу нөлөөж болох вэ? Ямар одоо бүгдээрээ л нэг гоё амьдрий те илүү амьдралаа сайжруулъя очиж сурыг гэсэн хүсэл биш шүү дээ. Түүнд нь зориулсан бүх боломжуудыг бид нар судалж байгаа. Тэгээд энэ нь байнга шинжлэхдэж өшөө илүү гоё олон зүйлийг хайж байгаа шүү гэдэг бас хэлэх таатай байна. Ер нь солонгос хэлний төвшин дотоод шалгалтын 3 4 5 6 тэнцчих юм бол ерөөсөө бид нар тэтгэлэгтэй зуршлах бүрэн боломжийг хангаж байгаа. Эрдэнтээс хотод очиж сурж байгаа хүмүүстэй илүү тухтай байх гэдэг энэ салбар нийцэж байгаа юм л да. Тэгээд сайн сураад тэгээд солонгосоор тэтгэлэгтэй сурах боломж байгаа шүү гэдгийг хэлж байгаа да ерөнхийдөө таатай байна. Онгоцсон шүү дээ. Бид та бүхэнд мэдлэгээ дээшлүүлж амжилт гаргах боломжийг нээж байна. Монгол хүний сэтгэлгээнд нийцсэн сурах бичгүүдийг өөрсдөө боловсруулан сургалтанд ашиглан солонгос хэлийг чанартай бас сонирхолтой заах болно. Солонгос хэлний бүх төвшний сургалт явагдах тул эрдэмтчүүд та бүхнийг өргөнөөр үйлчлүүлэхийг урьж байна. Хаяг Маргад дээд сургуулийн өргөдөглийн 2 давхурд нарийн гарц олон хэл шинжиллийн хүрээлэнгийн салбар төв. Харилцах утас 90 65 99 39 85 50 99 39. Хөгжлийн их булаг боловсрол юм а. Чухлыг шударгаан шуурга хүргэн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ өндөрлөж байна. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд цагаагаар мэдээллийг хүлээн авна.